살면서 오르고 있지. 자, 동네 닥터로도 없는 거 아니면 뭐야가. 자, 없는 거 아니면 것도 이딘 지금 어떤 스트레스에 주어 붙은 것가. 자, 없는 거 아니면 저죠. 것도 흔히 일진 13,000,000 통 왁치. 다른 30,000통 왁치. 그 니트 16,000통 왁치. 여우성. 자, 오늘 이로써 흔히는 자자친들 오르하 ажилчид за тэгээд ил боомтын албан агчдад хийгээд дууссан. За нийтдээ бол жолооч нарын 80% нь л одоо эхний тунгаа авсан. Ийм байдалтай. За одоо дараагийн ирэх одоо вакцинаас энэ ногоон бүсийнхаа аймгийн одоо энэ ард иргэдийг вакцинжуулах одоо асуудлыг анхааралтай аваачээ. Ер нь цаашдаа энэ Өмнөгов аймгийн одоо ногоон бүс хэвээр нь хадгалахын тулд вакцинжуултыг одоо бүх одоо тэнд байгаа хүмүүст нь хийж дуусаа. За тэгээд одоо Өмнөгов руу орж гарахдаа онцгой хяналт шалгалт зохион байгуулж заавал одоо вакцины хийсэн хүмүүсийг нэвтрүүлдэг. Гэх мэтлэн цаашдаа арга хэмжээ авахгүй болвол энэ экспортын асуудал ч бас хүндрээд байна. Сүүлийн үед одоо экспорт нь гарч байгаа. За зэцсийн баяжмал бол үндсэндээ дуус ёо зогссон. За нүүрс бол одоо бага хэмжээгээр гарч байгаа учраас энэ дээр одоо онцгой анхаарч вакцинжуулах ажил дээр та бүхэн одоо илүү одоо хуваарлж ард иргэдийн бүгдийг одоо вакцинд хамруулах асуудал дээр анхаараач гэсэн одоо ийм хүсэлт байна. За жохлон сод. За вакцинжуултын асуултан дээр шатар сайд бас нэмж мэдээл өөрөө. За ковидын цар тахалд өртөөгүй энэ аймаг тэр аймаг гурван аймаг за тэрэн дээр нь танаа нам мана нам гэж битгий ингэж улс төржүүлж яриач энийг одоо чечэнгүлэн хүсэж байна. Бид жилийн өмнө л Монгол орон байна. Тэгэхэд цорын ганц улс дотооддоо алдаагүй бид ингэж яана л гэж хэлсэн. Өнөөдөр бид тэр хүнд байдалтайгаа тэмцээд ингэж явж байна. Тийм учраас бид ингэж улс төржүүлж ийм өнцгөөс яриараа гэж ингэж хүсэж байна. За бүх аймагуд маань л одоо ногоон бүс болоод цар тахалгүй ийм зуны төлөө бид эчэнгүүлэн ажиллаж байгаа шүү. Вакцинжуулалтын хоёр дахь том мас утгагүй эхэлнэ. За энэ дээр бол одоо аймагуудыг нэлээд хүчтэй мас хэмжээнд хамруулах ийм төлөвлөгөөтэй нарийн календар цагэлбэр гаргаад ингэж ажиллаж байгаа. Тийм учраас ямар ч байсан эхний ээлжинд бүр том голомт олцоод байгаа. Улаанбаатар нийслэлээ одоо бүрэн вакцинжуулж дуусгах том зорилт тавиад ажиллаж байгаа. Гэхдээ орон нутагт вакцинжуулалт одоо зэрэгцээд явна. Сая таны хэлж байгаа бол үнэн. Өмнөгов аймагт, Орногов аймаг маань бол манай экспортын гол одоо бүс нутаг. За тийм учраас одоо төсөвт хамгийн гол нөлөө үзүүлдэг эдгээр одоо хилийн боомтын бүс нутгуудыг одоо ногоон болгох асуудал маань одоо нэн тулгунтсан асуудал. Тийм учраас тэр бүс нутгаар вакцинжуултууд бол нэлээд төлхөө явсан. За ингээд ард олон нийтрүүн одоо дараагийн ээлжийн вакцинжуултууд явнаа. За одоо саран гэрлэгч юм. Доож амсынгийн саран гэрлэгч юм зөвхөн. Шадар сайдрын за шадар дараа нь хэлчих. За баярлалаа дараа. За засгийн газартаа тодорхой илэрхийлсэн.